Хичээлээ тарчлаа. Тэгээд л гэр лүүгээ ороход хаалга онгойлгох гэсэн чинь сүүгийн маань манай гэрийн үүдэн зогсож байна. Яа буцаад хүрээд ирсэн гэсэн чинь бид хоёрын хийсэн гэрээ байгаа шүү дээ, тий. А зөвшөөрсөн гэдэг энэ цаана ингээд цэг дээр гар үсэг зурч. Тэр гэрээ нь одоо хүртэл хүчиндээ болохоор сүүгийн маань одоо буцаж ирэхээс өөр юм ч аргагүй болсон байна. Тэгээд сүүгийн маань их зовлон үзсэн харагдаж байна. Хав халдвар болцсон. Үс чинь цоцгдсон байж тий. Хагацсан юм шүү бараг. Тэгээд одоо сүүгийг байна ус тавьж оруулчаа тэгээд юу нэрээ. Guys, би маргааш хэлэлцүүлэгний тэмцээнд юм биш. За хоёулаа чамаа хурдан усанд оруулж хоёулаа бэлдье. За сүүги өнөөдөр би чамайг чин сэтгэлээсээ гуйя. Чиний тусламж өнөөдөр надад маш их хэрэгтэй. Би ямар нэгэн юмыг хараад эсвэл сонсоод эсвэл бичээд юу нь бол цээжлэхдээ муу байхгүй. Заавал нэг юмыг нүдээрээ харж хийж ингээ бат цээжилдэг байхгүй. Тэгээд сүги чинь өвөрмөц сурагчийн тал номноос хэлэлцэг рандомор сонгоод тэнгүүт тэрийг үйл хөдлөлөөр харуул. Би таа. За өөр ном харахгүй шүү. Ганцхан энэ өвөрмөц сурагчийн толь номноос шүү. Хоол бүү хоёр ямар холбоотой юм? Айл хол будах. Бороо орж байна. За зарим бороо зогсчлоо. Бороо зогсчлоо. За. Үгүй. Бороо зогссны араас яагаад цув нөмрөөд 100 төгрөг. Аа, өнгөрсөн борооны хойноос цув нөмөрөх. За, ёстойгоо цээжилж эхэлж шүү. За. Дараагийнхаа гурав дахь нь энэ чинь яагаад шавар дунд тоглоод байгаа юм бол? Чи яг юу юм бол? Ямар хэлэлцэг юм бол? Аа! Шавар дунд цуух. Суух. Буруу юм уу? Ямар хэлэлцэг юм? Утга нь юу юм? За. Чи буруу хэллээ шүү дээ. Зоос байна. Нүхтэй зоос. Дундуур нь харах. А, зоосын зүгээр харах. Дараагийнх нь. За тэнд бага алт байна. За сүнс хажууд нь ирлээ. Шаргал болоод байна. Алтан сүнс болоод юм. Энэ хордсон гэсэн үг юм уу? Эсвэл урхинд орсон гэсэн үг юм уу? Эсвэл баяжсан гэсэн үг юм уу? Урхинд орох. Аа, буруу. Бас бууж өглөө. Ямар сонин юм бэ? Алтны тэгээд очингуутаа шалаад очих. Гал асч хажууд нь голын тас сонготой. Дээрээс нь асгалаа. Хөө! А, энэ амархан юм байна. Гал дээр тос нэмэх. Үу! Хойш харлаа. Аа, загатнасан газар ажих. Нэг ингээд 5 1 5 1 3 4 5. За. Боо боов шиг харагдав. Борц шиг ч юм уу. Таван борц нийлүүлчихсэн юм шиг харагдав. Цэцэг хэлбэртэй боов идэх. Аа, буруу. Ямар хэлэлцэг юм? Оо, энэ одоо яагаад хаалга байгаа юм бэ? Галзуурсан юм уу? Айлын үүд хаалга амраадаггүй. Аягатай цай ууж байна. Халуун цай бололтой. Эсвэл латте ууж байгаа юм болов уу? Эсвэл матчтай латте ууж байгаа юм болов уу? Эсвэл зөгийн балтаас ууж байгаа юм болов уу? Матчатай латте ууж байгаа юм болов уу? Аяганы амсар 100. Одоо дарьтай торхон дээр суух. Энэ хоёр чи яагаад заваараад чихэр хувааж идээд байгаа юм? Үгүй, тэр сүнс нээрээ хэн бэ? Сэт яваад өгч юм. Аман доторхоо хувааж идэх. Үгүй, саяын сүнс хэн бэ үгүй? Үгүй. Ай, будаа идэх. Эсвэл аягатай будаа идэх. Будаа идэх юм аа. За, дөнгөж сая хэлцгийн тэмцээнд сүүгэдээ ёстой гоё бэлтлээ. Маргаашийн тэмцээнд амжилттай оролцсон хаа. Чи надад амжилт хүсээрэй. Та нар ч гэсэн амжилт хүсээрэй. Одоо би их унтлаа..